Өнөөдрийн энэ гайхалтай өдөр төрсөн өдөр нь тохиож байгаа ах даваада гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ илгээснийг зориулан уламжлахаар залгаж байгаа. Эрхэмсэг багаргал ахта энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг өрөөе гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ эрхэм сайхан ах даваада болон мөн эгч саруул та эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе гэсэн бас хүндэтгэлийг зориулж байгаа. Өмнө аймгийн Увс аймгийн өмнө говь сумаас дүү долгор сүрнгээсэн гэсэн хүндэтгэл илгээснийг нь зориулахаар ах чирүүн залгаж байна. Өргөө гэрт минь инээд дүүрэн. Баруу. Алло. За, сайн байна уу? Сайхан үлжиж байна уу? Сайхан хаварчиж байна уу? Ондомын дарган товтоор уу да. За, сайхан. Гэмбэ. За, даваа гэж хүмүүн үү та? Тийм ба. За, танд өнөөдрийн энэ өлзий өрөөлт өдрөөр өнгөт орчлонд хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр. Төрсөн өдрийн төгс төгөлдрөг талуун баярын мэндийг өний өмнө хүргье. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Хаанаас хинээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, дүүндрөө хаа. За, тэгэлгүй яах вэ? Би ахтай хүн, би азтай хүн. Андууд ачаа явахад зэмлээд залах ах надад би. Адгад зөрүүдүүлэл алгын ямт үзүүлэх ах надад би. Алдаж эндэхэд учирлаж ухааруулах ах надад би. Аргаа баран өрөвдөхэд харагдаж тайтгаруулах ах надад би. Энэ хорвоогийн дэлгэр хиймэр эрхэмсэх бахархал ахтан энэ ертөнцид өнөөдрийн онцгой өдөр орчлонд хүндэлсэн баяр төдөр нь нөхөж байгаа таньда төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Мөн хайртай бэрэгч саруултаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Та хоёр минь бээн сайн бодоод эрүүлэнх байгаарай. Та хоёртон эрүүлэнх саруул сайхан энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүндэтгэн өрөөнгөөсэй. Та хоёртоо маш ихээр хайртай шүү. Та хоёрыгоо маш ихээр санаж байна да. Удахгүй уулзахын ерөөл дэвшүүлье гэж улсын цэгэр хязгаар Ус аймгийн өмнө говь сумаас таны үргэлжлэл дүү долгор сүрэнгээсэн гэсэн хүндэтгэл ирсэн байна. Аа, баярлалаа, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм сайхан дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нүгийг энэл мөчөд сонсъё. За, дүүдээ баярлалаа. Дүүдээ ирүүлэг. Харуу сайхан бүх хүсье. За. Дүүдээ хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ахтаа болон ахынхаа гэр бүл амьдралд хамгийн жаргалтай сайхан бүхнийг өрөөн хүсээд нэгэн сайхан дууг зориулъя гэсэн байна. Хамгийн сайхан жаргал бод жаата чадалдаа чансаатай сайхан өрөөл бүхнийг тайлбарж нэгэн сайхан дууг өрөөсөн байх шүү. Уцаас алгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Айхтар өвдөж шаналхад асар чинрэх ах надад вэ. Айж дүгшгэд минь элгэндээ нах ах надад вэ. Азтай одтой явхад баярлаж багтах ах надад вэ. Бардам давлин явхад ухаанаар андарах ах надад вэ. Агадан энэ хорвоо дэлхийн хүмүүн зээг олж биднийхэн эрхэм сайхан бахархал болж нандин сайхан дүүг зээлсэж яваад маш ихээр баярлалаа. Урд удаанааслаарай. Энэ хорвоогийн хамгийн жаргалтай гэр бүл миний ахын гэр бүл байх гэж ах эгчдийн эрүүл залгааж энэ сайхан дууг зориулъя. Хүндэт гэсэн увсын цэгэр хязгаараас дүүгээс нь зориуллаа. Өглөө хоймроос минь мандсан. Өргөө гэрт минь инээд дүүрэн. Үр ачийн дуу цалигсан. Өнөр бүлээ манайх гэдэг. Бүлдэн минь бүвээ дуусан ад жаргалтай гэр бүлээ. Бүгд нийлэн ам болсон үнэн жаргалтай өрх гэрээ. Хаяад ирсэн олон түмэнтэй ханат гэрт минь зочид дүүрэн. Хан ичлийн минь занг сэлсэн халуун бүлээ манайх гэдэг. Бүлэн минь бүвээ дуусан аз жаргалтай гэр бүлээ. Бүгд нийлэн ам болсон үнэн жаргалтай өрх гэрмээ. Эргэм сайхан сайхан ах юм өссөн бэ нэрвэл эргэлсэн ажилдаа манлайлж асаасан галынхан дөл бадамлан дүрлцэж амьдрах орчин аз жаргал ивэл өрөөлөр дэгш дөрөн байх болтугай. Ах эгч минь 5 сайхан заяан дэгширч 9 цагаан гүсэн бэлэж 10 цагаан буйнан дэлгэрч аз жаргалын хор амьдралын дандаа жаргалтайгаар вэж байг. Томоови үсийнхээ хайранд нэлхэрсэн Томт гэрт минь жаргал дүүрэн Хөр баяр тасархан үгүй Хүлтэй айда манайх гидэ Бүлдэн бүвэд болсон аз жаргалтай гэр бүлээ Бүгдэн нэгэн ам болсон үнэн жаргалтай өрх гэрээ Бүлдэн бүвэд болсон аз жаргалтай гэр бүлээ Бүгдэн нэгэн ам болсон үнэн жаргалтай өрх гэрээ Зайн ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүлийн үе удам дөндөтгөн өрөөн хүсье дурсамж дүүрэн сайхан баярлцгаагаарай баяртай. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эргэмлэн ахтаахын амьдрал гэр бүл зориулсан дүүдэн дүүгийнх нь гэр бүл дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхнийг хүсч бас Мартин 8-ны баярын мэндийг хүргэе.